Улсын хурлын гишүүн учирлын санаачилгаар 2021 онд улсын төслийн хөрөнгө оруулалтаар сонгон хайрхан дүүрэгт хийгдэж буй ажлын явцын тайлан. Нийслэлийн 9 дүүргээс хамгийн ачаал бүхий 2 дүүргийн нэг нь сонгон хайрхан дүүрэг. Хүн амын тоо 300 мянган хэдийнэ давсан уг дүүрэг. Нийслэлийн баруун бүсийн 1.2 мянган км квадрат газар нутгийг хамран оршдог. Гэр бүлэн байшин хороолол хосолсон, дэд бүтсэн асуудал ихтэй, зайлшгүй шийдвэрлэх шаардлагатай олон ажил шил даран хүлээгдэж буй бүс нутаг. Сонгон хайрхан дүүргийн 12, 13, 14, 15, 16, 17 дугаар хороодод хийгдэж буй орон сууцны фасадын дулаалга, дээврийн их засварын ажил нь 2021 онд гүйцэтгэхээр төлөвлөгдсөн бөгөөд улсын хурлын гишүүн учрал уг ажилд 1 тэрбум төгрөгийг улсын төсөв суулгаж чадсан бөгөөд уг ажил 80 гаруй хувийн гүйцэтгэлтэй явагдаж байна. Сонгон хайрхан дүүргийн 17 дугаар хороо 34 АБ-ны нарийн өргөл сөөхөн 1987 онд ашиглалтанд орсон. Ашиглалтанд ороод 30 гаруй жил болж байгаа болоод энэ дулаан алдагдлт ихтэй. Өвөлдөө хөөтөн зарим үед одоо дээрээс дээврээс ус алддаг энэ төр үе байсан. Завсраар нь одоо их юу гэдэг салхисгээд бүр утаа идчихдэг. Одоо энэ хөшг мошг бол бүр ингээ хөө тавтагдчихдаг. Энэ айхтар юмнуудын маань шийдээд уцрал гүшүүний одоо санаачлагтай дэмжлэгчтэйгээр манай 34 АБ байранд Басад нэгдсээр орж ийна. Энэ басадны ажлыг бол олон жилийн өмнөөс хийж өхийг бол олон байгууллагуудаар явж шийдвэрлүүлэхийг маш их хүссэн боловч өрөнд бүтэх боломж муутай байсан. Тэгээ харин учрал гүшүүн болвол хэрэг сонгогдож ирснээр энийг хөөцөлдөв. Бид бүгдийн тав тухыг хангаж энэ байрны манд дулаалга болно. Дээврийн одоо засвар асуулт бас ингэж хөөцөлдөж их сайхан хийж байгаа бид их талархалтай хандаж байгаа. Сонгон хайрхан дүүргийн 12, 13, 14, 15, 16, 17 дугаар хорооны нутаг дэвсгэрт хийгдэж буй нийтийн эзэмшлийн орон сууцын болон дээврийн их засварын ажил 1984-87 онд байгуулагдсан 1-р хороолын угсрамл орон сууцнуудын их засварын ажлууд нь тун тулгамдсан ажил бөгөөд олон иргэдийн тав тух эрүүл мэндэд шууд холбоотой хүнд нөхцөл байдал үүсэж байсныг улсын хурлын гишүүн учирлын санаачлага дэмжлэгтэйгээр улсын төсвийн 2 гаруй тэрбум төгрөгөөр шийдвэрлэх боломж бүрдсэн нь өдгөө бодит ажил болон өрнөж байна. Улсын гишүүний санаачлагаар улсын төсвийн хөрөнгө оруулалтаар сонгон хайрхан дүүрэг хийгдэж байгаа басад дээврийн засварын ажил нийт 14 байшингийн дээврийн засварын ажил хийгдгээс одоогоор 10 гаруй дээвэр дээр нь дээврийн засварын ажил хийгдэж явж байна. За хуучин 1984 онд баригдсан энэ угсрамл барилгуудын дээврийн засварын ажил нь баригдсанаас хойш одоо нэг ч урсгал засвар хийгдээгүй. Хар цаасан дээвртэй барилгуудын эдлэгэний хугацаа бол технологийн дагуу 15 жилийн хугацаатай байдаггүйгээр энэ нь бол одоо аль хэдийн эдлэгэний хугацааг илээгээд дуусаад одоо сүүлийн үед гарч байгаа энэ шинэлэг технологи бол энэ Оросд үйлдвэрлэсэн 1.5-ын зузаантай мембран дээвэр нь бол нийт 50 жилийн хугацаатай насжилттай ийм Оросд үйлдвэрлэсэн мембран дээврийг бид нар ашиглаж энэ тухайн ажлыг гүйцэтгэж байна. Нийтийн эзэмшлийн орон сууцын болон орцны их засвар сонгон хайрхан дүүргийн 18, 19, 27, 29, 38 дугаар хороодод хийгдэж байна. Уг ажилд улсын төсвийн 800 гаруй сая төгрөгийг суулгажээ. За учрал гишүүн өөрийн сонгогдсон тойргуудын хороо болгоноос нэг нэг сөөхийн нэг нэг байрыг улсын төсөвт оруулж засварж өгөхөр болсон. Ингээд ажлын албатай сөөхүүд уулзахад 27 дугаар хороноос зөвхөн манай 45 дугаар байранд хийхээр болсон. А гэтэл бид нэр сөөхийн дарга нар бид нар ултай зэрэг тэр сөөхийн 2-3 байрыг засварлах хүсэлт өгсөн. Энэ хүсэлтийг учрал гишүүн хүлээж аваад зөвхөн манай дээрлэхэд би 3 байртай 3 байр минь гурууланд нь хийхээр болсон. Оршин суугчид бол маш сэтгэл өндөр байгаа. Мөн өнөөдөр 3 байр нь гурууланд нь нэг байр нь 3 камер нийт 9 ширхэг камер суугдсан. Энэ 9 ширхэг камер суугдсанаар оршин суугчдын болон орж гарсаа гадна талын урсгалаа харах аюулгүй байдал талаасаа маш хэрэгтэй болсон. Учрал гишүүний хувьд бол манай сонгогдсон тойрог дээрэл гэхэд ер нь маш их хөвтэй байгуулалт хийж байгаа. Иргэдийн сандыг бол 100% хүлээж авдаг, иргэдийн төлөө хөдөлмөрлөдөг, задарсан биш, ядарсан хүмүүсийн төлөө юм уу? Яг иргэд рүүгээ толсон ажлыг хийдэг, нийтийн масыг хамаарснаас биш, яг л бодтой юм хийлгэсэн нь маш их баярлж байгаа. Улсын хурлын гишүүн Нэмосрын учирлын санаачилгаар 2021 онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар сонгон хайрхан дүүрэгт хийгдэж байгаа ажлын явцын тайлан эрхэм танд сонирдууллаа.
Та бидний тав тухтай эрүүл саруул хөгжил дэвшилтэй амьдрал зөвхөн та биднээс шалтгаална. Үүнд дуу хоолойгоо өргөх иргэд, иргэдээ сонсох төрийн түшээлийн хамтын ажиллагаа чухал үүрэгтэй. Эрхэм таны санал хүсэлтийг Улсын хурлын гишүүн учрал ажлын албаараа дамжуулан 7611 7272 дугаард хүлээн авч байна. Улсын хурлын гишүүн учралын ажлын алба.